Яг манай багш нар ч гэсэн энэ айгүй хэрэгтэй байгаамаа. Тэгэхгүй бол өглөөнөөс орой алтал ингээд суудаг. Үнийг хэлэхэд манай багш нар ч гэсэн эрүүл мэндээр хохирсон. За ингээд одоо маш их олон сургуулийн Улаанбаатар хотын цэцэрлэг сургуулиуд бол ер нь байх ёстой норм стандартаасаа 2-4 дахин их байгаа. Анги танхимууд бол тэгэхээр үнийг хэлэхэд яг энэ агааржуулалтын системийг сайжруулж өгөхгүй бол хүүхдийн өвчлөл бол ерөөсөөр буурахгүй юм л. За тэгээд тэрнийгээ дагаад манай багш нарын ч гэсэн одоо нэг эрүүл орчинд ажиллах боломж нөхцөл бол ерөөсөө хангахдаггүй байгаа. За түрүүн нүүбийн хүүхдийн сан бас хэллээ. За нэг 100 хүүхдтэй цэцэрлэгт тавихад хуучин барилга дээр шинээр хийгэж аа үнэтэй олдог. Гэхдээ тэр үл нэг 100 орчим сая төгрөг. Шинэ цэцэрлэг дээр эхнээс нь зураг төсөвт нь оруулаа хийлгэхэд нэг 90 орчим сая төгрөг. За сургуулийн орчинд бол арай өндөр үнэтэй болох байх. Гэхдээ хүүхдүүдийн өвчлөлтэй харьцуулах юм бол багш нарын өвчлөлтэй харьцуулах юм бол ажлын бүтээмжтэй харьцуулах юм бол энэ бас арай боломжийн бас тэр төсөв дээр тавь шийдгээд бас арай боломжийн зардал болоо гэж харж байгаа юм аа. За би бас ер нь одоо сайн мэдж байна энэ сангийн ам дээр үйж хахад бид нар янз янзын олон улсын байгууллагууд дээр зөндөө олон янзын сургууль цэцэрлэг байруулж үтсэн. Тэгээ олон улсын байгууллагууд бол янз янзын стандартаар одоо та нар энийг хийгээч ээ жишг зургийн дээр оруулаач ээ гэж маш хэдэг. За Америкийн санхүүжилтээр нэг хийсэн сургууль цэцэрлэг бол жишээлбэл хөгшин бэрхшээлтэй хүүхдүүдийг хамрагдуулах боломж нь хамаагүй сайн. А тэр үнийг бол бид нар сургууль цэцэрлэг болгоны тэгж хийх хэцүү байлаа гэхэд ядаж нэг 2-3 хороо тутамд хиймээр юм бэлээ. Тэгвэл жишээлбэл манай Баянзүрх дүүргийн 380 мянган иргэн дотор хөгшин бэрхшээлтэй хүүхдийн ганцхан цэцэрлэгтэй. За тэгээд хүмүүс бол нэг талдаа бараг 2 цаг түгжирчээж хүүхдэд цэцэрлэг тамруулна гэж бараг байхгүй. За ингээд явж чадахгүй. За тэгээд энэ юунуудын цэцэрлэгүүдийн хувьд бол үнийг хэлэхэд таа охноо стандартын сайжруулсан гэсэн 2022 онд бид нар шинээр цэцэрлэг барихад ийм шинэ стандартын зураг байна уу гэхэд байхгүй байна гэж бид нар хуучин стандартаараа бол улсын төсөв дээр тавиал манай Баянзүрх дүүрэг дээр гэж ааш хэд хэдэн шинээр цэцэрлэгүүд нь дандаа хуучин стандартаараа баригдаад явж байгаа шүү. За одоо